Барлоуор Монголиа дуудлагын засвар үйлчилгээ таныг сонсч байна. Манай 773 дамп араа алдаа төгсөж чадахгүй. Сая варгал ослохоор өглөө. Хаяга хэлээрэ. За, одоо гарлаа. Барлоуор Монголиа дуудлагын засвар үйлчилгээ таныг сонсч байна. Аа, D8 дозор ухарч чадахгүй байна. Бас трансмисс халаад үе үе хөргөж зогсгоос өөр аргагүй болчихлоо. Ганц дозортой болохоор хамаг ажил маань зогсож байна. Ирээд засаад өхөө. Хаяга хэлээрэ. За, одоо гарлаа. The world, Mongolia.